Би хоёр бүр ажиллаагүй болчих яах вэ? Би чамаас гуйсан шүү дээ. Эртхэн үзвэл яа гэж юм хэлээд байгаа чи. Хэнэггүй зайлж явсаар хийсэн. Энэ чи ямар миний үгийг тоох штэ. Хэд дүүнэрэл гэж бодож явдаг үстэй чи. За, битгий уйлаа. Энийгээр хүмүүс яваад байна. Яадаг юунаас ичдэг? Би одоо яах юм? Хөөш. Чиний хоёрын хоёр бөөр чинь ажиллахаагүй болчхоод энэ ойлгож байна уу чи? Болох вэ л үү? Юу болох вэ гэж юу ч болохгүй байна. За, хэл эндээс юм. 2 цагаас тэр эмч нар ирж уулзаа гэсэн шүү. Завхарсан юм хэлээд байгаа чи. Танай ангийн цэцэг шүү дээ. Би тэнд тархацсан биш үү? Өө за. Очих тэр энэ дэлгүүр хэсээ явж ирлээ. За, цаадахаар чинь юу вэ? Хотелд эвшгээсний хийж байгаа гэнэ үү? Ямар юм бэ? Яхав нэ эвшгээсний нэ буудлын нөгөө зочдыг хүлээж авдаг үүдэн дээр нэг хүн байдаг штэ, тэрийг хийж байгаа юм шүү. Аа, ресепшнийг хийчтэй. Чи нээрээ. Хүүшээ нээрээ. Чи тэр мянган барааны худалдагч нарт баяшаа зарчхаад юу гэж хэлээд байдیں араас нь? Тангас гэл тий. Яа. Юу гэж тангас? Баярлалаа. Үйлчилгээнээс соёл штэ Ганцлан. Даанч тийм байхаа чамайг онигоонд оруулсан байлээ шүү. Юу гэж юм уу сайн бол? Тангас Батаа ярьж байна, Тангас Батаа ярьж байна. Миний хайр зүгээр л монголоор л баярлалаа гэж хэлээч тий. Аа, муусан хэлгүй юмнууд атаархаж л байгаа байхгүй. Чи юу яах тэр мянган барааны баруун өнцөгт байдаг нэг юуны ч билээ нэг дистрибьютор охин байдаг штэ. Дистрибьютор гэж. Тий, тэрнээс чи нэг шил баяжтай цайны мөнгө авах шүү заа юу. Чи өөрөө аваач. Ээ, намайг очихоор айлгүй татаах юм аа. Юу гэж? Байн шутаах, байн шутаах, байн шигээ царайтай нэг тэр тэгэхдээ харахаас дургүй би ичээд бүр яваад өгдөө. Зээл өгсөн юм уу? 3 хоног өгөхгүй юм. Тэр мөнгө аваач. Санаа зовоод байх юм аа. За, ямар мөнгө гуйж авч байгаа ш. Зарсан юм байх мөнгө авчиж тийм үстэй. Өө нэг цайгаар хүний нэг үнэгүй сурчихсан юм. Өнөөдөр эгч нөгөө цагаан сарынхаа буузыг чимхнэ гэсэн шүү. Чи тэр махыг сайхан шулаад эвдээд өгөөрэй за. За за. Тэр балкон дээр ч янзын том хүн гоё байлээ. <laughs> Тэр өөрсдөө бүгдээр ингэ бод чимхэхгүй л ав шүү. Жохноор нь бид баяшаа цэвэр ашиг гаргаж ил та. Яадын ямар хамаатай юм бэ? Үгүй, үгүй Бата. Юу яриад байна чи чинь? Тоглож байгаа байлгүй дээ. Тоглож байна, тоглож байна. Энэ хитэмтгийд гэж байгаа туслаж. Юу муухай юм. Чи дээр тэр долоон буудлаасаа энэ хэдэн байшаа зөөх юм бол замдаа хөрөөд л дуусна заа юу. Харин ч мянган барааны дэргэд эгчийнд ойрхон ийм байгаа нь бид нарт ашигтай байгаа шүү. Тэгээ айлд толгой хорогдож хоолыг хороож ийж ямар муухай юм ярьдаг юм. Сонин шүү дээ гэж. Эгчийнх нэр ойрхон юм юмд ойрхон атаархмаар гоё шүү. Ах эгчээр долоон буудал охинтойгоо гурвуулаа энд байдаг бол гоё те. Юу яриад байна? За мөрөөдөж ах чинь. Итгэмтгий шүү. Байшны цаг юу болж байна? Цаг нь болчих. Гарах. За чи гялс хувцаслаж. Тэгээ. Би гялс гаргаад таа заа. Баяжтай цаг ийш барайн шилдэ самтлаараа гоё. За. Үгүй би билээ шүү. Хурдлаарай. Хөөе агаа энэ хоёр. Гадаа үт мөн үү? Гайгүй гай. Тэгээ шүү би Зөө зүрхчнөр. Давчинд тавьчихгүй юм. Аа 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 түд өгч. Яасан бэ? Яасан бэ? Ана өрөө рүү. Агаа зүгээр үү? Зүгээрээ зүгээр. Ингээ зүгээр үстэй агаа. Зүгээрээ зүгээр. Яасан юм бэ? Нөгөө хоёр чи яасан? Мэдэхгүй. Хамранд нь баас түрхсэн юм шиг л тугар цохиод байх чинь. За явж. Амжилт хүсье. За. Чи эд нарт битгий хэлээрэй. Юм бол уйлаад байхаа болиоч. Би ямар зориуд уйлж юм уу? Угаасаа цаанаасаа болохгүй шүү дээ. Чи одоо энэ дүү нартаа хэлээч. Хэлэхгүй мөн өвчтөйгөө тухай. Ха? Цагаан сар болох гэж шүү дээ. Цагаан сарын дараа л ярья л дээ. Юу цагаан сар болох чинь гэж цаг алдаад байна. Чи яасан ануухан дотортой юм тийм ээ? 7 8 бөөртэй өшиглөгээд хагалзаа суугаад байгаа юм чинь. Одоо чи энэ дүү нартаа хэл. Ийм үед нь энд туслах ёстой ёстой. Ха? Чи аяарах үг. Юу яах гэж? Чамайг зулгаа үедээ өчнөөн зулгааж амьдарсан. Энэ хэдэн жил. Одоо угаасаа чи бид хоёрт мөнгө төгрөгийн хэрэгцээ өчнөөн л гарна. Туслая шүү дээ. Тусалж л таараа шүү дээ. Үгүй чи хаана тусалж байгаа? Хаана тусалж байгаа? Одоо л туслах ёстой юм чинь. Чи ойрлоод аяарах. Би ерөөсөө явлаа. Би зүгээр сууж чадахгүй энд. Хайчих гээд байгаа юм чи. Хүн амьтанд зээлсэн мөнгө төгрөгөө олж авъя. Хүн амьтантай уулзаж энэ өвчний тухай жоохон мэдлэгтэй болж яваа. Эгчээ. Эгчээ, аглах эхнэр хэрэг. Байна уу? Байна байна байна. Энэ харин сүлэн. Яасан бэ? За, оноо миний өгшөө тайшин. Тайшин. За чи болгоомжтой яваарай уймарч явж иж оноо. Байна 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 байна. Тий. Аглуу юу? Тийм үү? За тэгнэ тэгнэ ирэхээр нь чинь бушуухан явуулахгүй яах вэ тий? Оо! Ороод ирлээ ороод ирлээ. За за. Эгчээ ах яасан юм? Юм болоогүй юм болоо. Йоо. Сайн уу эгч? За сайн уу. Сайн ах. Сайн. Йоо. Ой норо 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 норо. Өглөө эрт гарсан гэх шиг. Харин ажил өстөө. Йоо ёо ёо ёо. Би энэ сайн уу? Сайн. Хорон ойрны нөгөө бүртгэл нэхэгдээ тэгээ бүртгэл бүртгүүлэх гээд очсон. Хорон ойрны үүдэн дээр нь уул нь бичсэн байна л да. Иргэний үндэсний хуулбар 3 цент зураг мураг гэ. Тэр нь одоо яг үнэн болов? <laughs> Үнэн болол бичсэн байгаа шүү дээ. Шал дэмий ирсэн байх шүү дээ. <laughs> Янзын үн шүү. Амьс зорцсон. За одоо хурдан эргэж явна нэг заа. Одоо очвол бөөн хүмүүс болцсон байх та. Намайг өглөө очиход одоо нэг ч хүн байхгүй би ганцаараа байсан. Одоо очиод би хамгийн түрүүнд байсан юм а гэвэл итгэх болов уу? Хэлээл үзэхгүй юу? Нөгөө Туяа надад нэр хараа захиад байсан нэг хоёр ширхэг. Энийг л Оо ашгүй ашгүй. чинь олцсон. Би одоо тэгээд наас цаашаа байн байн явж байгаа шууд хайцгаа навчвал яах юм? За яг хоёрыг л захисан. Хэрэг бол дараа аваарай заа юу. За анхнаасаа л дэмий ирсэн байхгүй юу? Хөө эгчээ. Нэр байдаг мөнгөөрөө таксидсан автобусны мөнгө байна уу? За. Хэдийг авах юм бэ? 5000 байхад болно гэж. Эгчээ би буцахдаа микрогоор явчих уу автобусаар явах уу? <laughs> Өөрөө мэдээл явахгүй. Үгүй буухдаа одоо шатаар буух уу? Лифтээр буух уу? Би чи дандаа бүх юм надаас асуух юм. Лифт ч одоо аваартай болсон байх. Шатаар Сүүлийн үеийн Хөө за баярлалаа. За би За болгоомжтой яваарай. Юу вэ? Хөө. Дайрхан уу, дайрхан уу? Яваагүй юу та нар? Ах юу гэж юм? Яах вэ өөрхнөө бүх юм надаас асуудаг хүн чинь яах вэ гэж асуугаа явж байхгүй юу? Тийм дээ. Юу болсон? За ёстой сайнтай шүү. Мянган нэрийн барааны дэлгүүр рүү орж чадсангүй үүдэн дээр зодчлаа. Болж болж. За биш бандажны тасгийг чи 10 шил банштай цай захиалсан шүү. Дотор хувцас хийчтэй. За. Шилэн байгаа аваад гар. Өөчээ юм баян шатаа баян шатаа гэдэг энэ худалдагч нар сүйд болох нэ аваад ирлээ. Ёстой олонний тал болж гүйцэж байна өө. Эгчээ. Би бичиг баримтаа яач юу? Бичиг баримт. Би яаж мэддэг юм бэ? Бичиг баримтаа хулгайд алдсан байж тээ. Юм юм юм. Хаана вэ? Байдаггүй. Үнэлэх үнэлэх. Өө Ёстой балай юм аа. Би чамд хэлдэг штэ юм анхаарч. Одоо ганц удаг явъя ганц удаг. Ганц удаг явж яадаг юм бэ? Цагдаас сэргэлдэх мэт. Яаж хулгайчид барьж авахгүй юу? Унаа зарлуулдаг гэв үстэй. Нар солонгоо. Тийм штэ. Хэдээр зарлуулдیں۔ 50 мянга байдаг үү? Яг аваад яв. Ёстой анхнаасаа л дэмий нэгсэн зүгээр. Өө чи. Яава бас яав. Инкүнэ. Аа? Би инкүнэд орж ирээгүй юм. Үгүй чи иргүй юм ааш юм бэ? Би өглөө инкүнэд гарсан шүү дээ гэрээсээ. Юу яриад байгаа юм бэ? Чи ганцаараа орж Инкүнэ, инкүнэ. Юм бэ чи? Энийг энийг чи хүүхд хаана орчихноо мэдээгүй юм шүү дээ. Инкүнэ яасан бэ? Чи ямар тэнэг юм бэ? Яана инкүнэ. Яг уу. Инкүнэ. Юу юм? Хаашаа хаашаа Хаашаа? Хаашаа 102 102 102. Хоёр дахь яриад. Байна уу? Аа, дуудлага хүүхэд алга болчихоод тий эвгүй гээд хэд настай билээ? Хэд настай инкү? 5 5 5 5. Настай тий. Энэ хөлсгөнийхөө бар энэ том хар мөнгөтэй. Хөлсгөнийхөө хажууд том хар мөнгөтэй. Ямар хувцастай явсан? Ямар хувцастай явсан юм? Оо. Үе. Өглөө цэцэрлэгт өгсөн юм. За яста уучлаарай гэж. Чи тэнэг юм Хааш юм? За мартчихэж. Мэдрэл муутай юм шиг л байх. За юу сүтээ энэ чи? Энэ чи байш мууд чөнхөргөө зөндөө л ажиллана шүү дээ. Чи аста алтны уурхай ажиллаж байгаа шүү дээ чи юм. Зүрх балбах нь бол ижил. Нар солонгоо чи миний зүрхний юм болоод байгаа. За уучлаарай, уучлаарай. Дараагийн бууз минут нь болсон юм уу? Үу бүр чи над оюун тогтоолтоо сайжруулах юм уумар юм чи. Бодгол юм. Маа эгч чинь цай ууч. Эгчийнх нь нөгөө эмийг ирэгдэхээ. Харин тийм. Шургуулганд байж магадгүй за юу. Энэ олон загсыг тэжээх гэж ёстой. Зовдог байхад. Ганц инкүлийг хооллох гэж зовж байхад. Инкүлийг хоол гэснээс нөгөө инкүлийг энэ цэцэрлэгийн хоолны мөнгө нь хэдийд одоо бүр. Чи битгий ингэж худлаа ярьж байгаа чи. Цэцэрлэгт мөнгө авахаа байцсан шүү дээ. Хэн мэдэхгүй хэм мэдэхгүй. Буфетнээс юм зээлээд идчихдэг юм байх ч лээ. Үгүй. Өглөө хоосон гарц яг өсч өглөө. Наран солонгоо. Миний дүү энэ ахтай нэг аяга баяжтай цай өгödгөө. Өглөө өлөн гарцсан юм байна. За өглөн байхдаа яадгийн. Зүгээр ямар юм зардгийг бас нэг амсаад л үзье л гэж бодож байгаа болохоос. Өглөө хоолундаа идэж гарч байгаа ч. За сүртэй. Төрсөн ахдаа нэг аяга баяжтай цай өгч болохгүй нөө. Би өгөөл юм шүү дээ. Үй, ой, ой, үй. Тайван, тайван. Гахуул яах юм. Хоол идэхдээ аятайхан идчихье гэж би чамд зөндөө хэлэх юм аа. Йой. Тийм шүү дээ. Зүгжрэх гэж байна ёо. Ёо ёо. Тайван сууж байгаа бид. Чи одоо ахдаа баяжтай цайныхаа ашиг өгчих юм. За ганцхан аяга баяжтай цай шүү дээ. Ганцхан гэж. Ингээд чи өдөр яаж өөдлөх юм? Сүртэй юм аа. Сүртэй гэж яриад л. За өгөө наран солонгоо өг. Бүгдийг өгмөө. Бүгдийг за өгч зээ. Чамайг ингээд байвал би өдөржингөө би энэ дээш шатны дээшээ доошоо таваргаж явах ямар шаардлага байна? Би ахиж тийхгүй за. Юу гэнэ? Баяжтай цай дээр. Юу гэсэн бэ? Часта яасан? Баттөмрөө. Дампуурлаа юу компани чинь? Наадахын. 250 грамм ашигтай компани часта. Ой, дугуй бай. Наадахын. Эгчээ. Ахаа дүүн явлаа. За. 250 грамм ашигтай компани байдаг гэнэ часта. Наадах зүгээр ид. Чи юу яасан сонин зам. Наадах дугуй идэ чи. Шүү дээ чи. Анхнаасаа л хэрэггүй идсэн. Хүний муу хэлэн хөлсөө хожуулал идээд байх юм чи. Нэг баяжтай цай идсэндээ ч хөлс гарсангүй. Инкүлэг хайснаас цаашаа гүгэл хөлс гарцлаа. Эгчээ энэ хараа. Энэ хараа. Хардаа ичээстэй. Юу тэр вэ? Шатнуур мөдөж гадраад суугаад хамаг барааны шидтэй баяжтай цагаа. Хамгийн гол гар хөлчид зүсэгдэг бол одоо яг тэр хэдэн Би яах вэ? Ашиг ашиг. Энэ нээрээ. Яг юу шүл барааны аваад ирээ. Гэс хамаад ийчээ халуун дээр нь. Юу вэ? Харамссан юм хар нохойны амд орж байгаа байхгүй юу? Юу гэж байж болд юм бэ нүх болохгүй. Гар хүлээр зүсээг бол над хэдэн барааны шил чи яах вэ? Тийм шүү дээ. Одоо хаяа хаяа хаяа. Энэ хоёрыг аваад гар заа юу. Газар дунаад удаагүйгээр хийж болдгоо. Оо. Одоо юм бэ? Оо. За яах юм? Ой, Чи хаач байгаа вэ? Хаач эгчтэй уулзъя. Би бас эгчтэй уулзах чинь. Цаас битгий хүндээ давтаад явах. Давтаад хамаахгүй чи өрсөж штэ. Өгсөөд байх юм байхгүй би эгчтэй зүгээр шаардлагатай ярьж байгаа юм шүү. Би шаардлагатай. Би чиний ах чинь байгаа үстэй. Тэгээд Тэгээ би өнөөдөр уулзах чи дүүгээрээ маргааш хийж байгаа заа юу. За энэ ах дүүгийн ямар хамаа байсан холдоод. За тэгвэл хэн нэгчээс мөнгө салгаж чадах арга уу? Чи юу? Сайн байна. Яаж вэ? Эгчтэй уулзалт юм гээл. Ахиад зулгаах нь. За. Одоо сар шинэ болж байна. Нэг бууз баг хийлцээд өгье гэж бодохгүй байна уу? А? Нэг удаа би энэ асуухгүй. Би сая цагаан сарынханд бүх юмыг авч өгчөөд гарч ийн. Оо тийм үү. За зулгаацгаа. Харнаа. Тийм үү? Ой. Ой. Үй. Үй яа тэр Малгай авч идээд байгаа. үү? За сайн уу эгч. Нэг юм одоо үстээ. Сайн сайн. Эгч төрөл өсч. Би өөр чамтай уулзъя гэж бодож байсан шүү өөр өөр. Оо арай. За сайн уу? Хүүрээ сайн уу? Хүүхдүүд нь сайн уу? За. Эгч. Би танд ажил хийх гэж чи. Хөөе. Би танд ажил хийх гэж. Ой, бай чи. Би ах нь эхлээ чи заа юу. Дүүгээрээ чи дараа нь. Эгчээ эгчээ. Юу яахгүй юу? За за ийш. Яа чи юу болсон юм? Яагаад байгаа юм? Манай нөгөө төмөр байгаа шүү дээ. Энд тэндээс хөөцөл тавьдгаараа тавиад. Гэхдээ нөгөө хүмүүс надаас ирнэ тэгэл би бүр яг ялтаа явж байгаа. Тэгэл та намайг мэдэж шүү дээ. Би нөгөө хэдэн нийлэх надад хүүхдээ нөгөө хүүхдүүдэд тэжээдэг. Талхны мөнгө дээр тэгэл та намайг мэдэж байгаа шүү дээ. Та дүүдээ мөнгө өгөөд ус олж болоо юм уу? За чи битгий уйлахаар айлгаад байж зүгээр гонгис юм чи гомдоодох юм. Тийш ороо цаа. Чиний гомдох чи ямар хамаатай юм? Цай чи ууцгаач заа юу. Орч цай ууч. Би өөр маш. Чи ороо цай ууж За одоо хуунаа. Эгчээ ингэлээ. Ир гат. Эгчээ юу яачлаа? Манай авгаа ажилд орох гээд манай хүн ажилд орох гээд маргааш нөхөн амьтныг ресторан ресторанд оруулмаар байдаг мөнгөний хэрэг болчиход байна эгч. Худлаа яриад гараа. Хэзээ та авгаа авсан юм? Би уржиг дээр авгаа авсан шүү дээ. Битгий худлаа яриад бай заа юу. Өчигдөрхөн зүгээр гудамжинд хар усаа гудардгаараа гударчаа зүгээр би насаараа ингэж гом би гозон толгой явж байгаад үхэн ярьж байгаа манай хөршөөлийн цэцгээ сонссон байлээ за. Битгий ингэж худлаа ярьж заа юу. Чамтай яриагүй би эгчтэй яриа байж. Тэгээ яа тийм. Юу яаж ороод цай ууж ууж чадахгүй чадахгүй. Эгчээ ингэсэ. Нөгөө манай хүн Чи яалаа гинэ? Битгий ингэж худлаа ярьж байгаа шүү дээ. Баригдахгүй юм шиг яг ингэж худлаа ярьж идэх гэж шүү дээ. Үгүй эгчээ хэдэн цаасны хэрэг боллоо л байна шүү дээ. Чи Шигчээ. Манай нөгөө хөршөөлийн цэцгээ штэ. Тэр чинь өстой аймар хүүхэн байлаа штэ. Манай төмөрөд мөнгө зээлсэн заяа. Тэгсэн чинь нөгөө нээх мөнгө зээлсэн чи тэгэл манай хашийн нүдэнд бүр өгч чадахгүй гэсэн чинь гуцааж ич ирэх хэвтсэн заяа. Тэг би чи бас их чи хүн юм багаас тийм чи би хорж гармаар энэ амьтан хүнээс санаа зовоод штэ. Ой, тэр цэцгээгээ өөрөө гуцтаа чи сонсохгүй. Би ч яаж болтооч. Чи эгчээ чи юу гэх юм? Аа чи төмрийн өргөдөө илээ чи өөрсдөө ах дүү нараас мөнгө авах чи эгчээ. Юу? Ой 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 би гараад тий. Эгч гараа. Оо. Ухаанаа алдсан. За эгч өөрөө гараа. Та хоёр чад царай хэрвч тохож чихэл ямар аймар юм. Үгүй эгчээ би өөр балраад явж байна. Юу худлаа яриад байгаа юм бэ? Сайн уу эгч? Ээ ба юу худлаа ярих гэж нэг муу нэг зүүчгээр тэгээд бүх юм худлаа болж юм шүү дээ. Эгчээ би өчигдөр найзынхаа машиныг мөрөлдүүлчихлээ. Яах вэ одоо? Та хэзээ машин барьд байсан битгий худлаа яриад байгаа чи. Өө чи сурцсан яах гээд байгаа юм? Битгий ингэж Биш нар солонгоо. Би нэг түрүүнийхээ барьж ирсэн юм хаа тавьчих. Мэдэхгүй анзаарсан биш. Эгчээ одоо тэгээ яах вэ? Юу яах вэ гэдэг. Үгүй өчигдөр манай найз согтуу машинаа барьж чадахгүй гэн би бариа явахгүй юу? Тэгсэн чинь тойрсон бүсэн дээр чи урд талын машин гэнэт тооруулаад араас зүгээр таас гэж явчихсан байхгүй. Тэгээд явах манай найзын машины ард талын гүн бүр мөө бүр дээр дохио мохио багаж шинжихэгдсэн. Одоо 240 гаруй мянган цаасан төлөв. Согтуу явсан юм уу чи? Үгүй ээ би эрүүл бариад манай найз согтуу. Яахаараа машин барьж чаддаггүй хүний машин барьдаг юм бэ? Наа чи чи худлаа яриад байгаа байхгүй юу? Урдаа ирсэн машины араас нь орсон гэдэг дээ. Тий. Үгүй тэгээ яхаа өөр чинь барьж явж ирсэн машины ард талын гүн бүр багаж гимжид худлаа яриад байгаа байхгүй чи энэ чи. Хүн үнэмшмээр юм яриараа түвшинд байгаа заа юу. Тийм шүү дээ. Чи тэгээ. Яа. Үгүй. Тэгээд урд талынхаа машиныг хүчтэй мөргөхөөр арынх нь машин бүх юм доргиолтондоо ингээд чихэчдэг байхгүй юу? Чи худлаа гэдэг би мэдчин заяа. Дандаа Хөө чи. Ой хөөй яаж чи та хоёр? Аятайхан байгаарай та нар. Чи над нүд амаа яасан юм? Өчигдөр юм өргөцсөн. Үгүй чи одоо над архиа болиоч. Одоо нөгөө дээр архинаас гарсан уу гэж. Чамд одоо хэдэн болж юм? Цагаан сар болж байна, нүүр амаа хөхрүүлжэл ичихчгүй яваад ах юм. Тийм шүү дээ. Багахан маяглаад байгаараа төлтөг. Эгч татан дээр мөнгө өгчүүлдэ би танаас гуйж штэ. Бүр арга ялгүй. Тэгээ надад бас ийм тарианы мөнгө гэл мөнгөний шаардлага их байна штэ. Эгч энэ тариа чи өнөө маргааштай хэрэггүй бол дүүдээ нэг 50 мянган төгрөг өгөөд тусалчих л доо эгч би танаас гуйж штэ. Эсвэл та зээлждэг үү? За би чамд 30 мянган төгрөг л илүүчлээ. За. Хөөе! Хөөе! Хөөе би таг мартаж зогссон шүү дээ би. Сая түрүү ирэхдээ нөгөө нэг такси юу такси аваад ирсэн байхгүй. Тэгсэн өнөөдөр чи одоо хүлээлгээ дараа 5 4 5 мянга болсон баг. Энээс болж байгаа байхгүй эгч. Мөнгө өгч. Яг бүхэл хоригдол биш. Ээ би наадах өгч би авч аваад аваад ирлээ. Авчаад аваад ирлээ. Худлаа яриад байгаа байхгүй та эгч. Ийм такси 20 мянган төгрөг задалдаггүй байхгүй юу та. Хөөе хөөе чи тайван бэ хөөе. Оо эгч энэ чи бүр түрүү явангуй явж ирсэн шүү дээ. Чи тайван бэ, би чамд яаж хийж байгаад мөнгө илүүчлэн заяа юу. За. Толгой өвдчихлээ та хоёр чи түрүүнээс хойш орилсон юм байна. Захирлаа. Захирал багтаа яа. Захирлаа нэг. Яста шуурууллаа. Яста шөөгөлж байгаа сте. Чи яваагүй юу? Яваагүй. Нэг бичиг баримт Байна, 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 байна. Ботоны нэг карманы цоолгоогоор ороод бүсэн цогоож явсан байж. За, за, за. За. Миний зээлийг цааш нь орол. Чи хэзээ ирсэн? Эгч. Би ажилд орчлоо. Хаана тэр вэ? Бата Нарасал хоёрын баншны кафед. Удахгүй баншны кафе нээнэ гэж. За, за мөрөөдлөөр болог болог. Цалинжуулах юм хаа намайг. За. Ээ, эгч! За энэ штэ манай эгч. Оо ах ирсэн байгаа мó? Оо ашиг ашиг. Аа сайн байцгаана уу? Сайн байна уу? Телевизээс явж байна. Нэвтрүүлэг хийх гэж байгаа. Энэ болно штэ манай. Чи сайн тайлбарлахгүй бол гайхах шиг. Эгч ээ, сая харин дүүн гудамж явж ирсэн телевизийн улсуудаа тааралдаа да. Тэгэл хамгийн хайртай дотны хүндээ сюрприз барьдیں гэхээр шууд тан дээр дагуулад өрөөд ирлээ. Баярлалаа гээд нэвтрүүлгийн хамт олон явж байна л да. Яана ямар ч бэлтгэлгүй байгаа шүү дээ. Зүгээр зүгээр байгаа чинь гоё байхгүй юу? Ингээд ердөөс чөлөөтэй заяа бэлдэж бэлдэх юм бол хүмүүс бие барьждаг байхгүй юу? Бие барихгүй та нарын энэ байдал чинь гоё байхгүй заяа. Та нар наана сууж сууж. За бэлэн. Мотор гэнгүүт чи шууд цэцгээ эгчтэй авчиж өгнө шүү дээ. Сайн байцгаана уу эрхэм хүндэт үзэгчид ээ. Ингээд манай телевизээс зохион байгуулдаг энэ удаагийн баярлалаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Тэгэхээр энэ удаагийн дугаарт Тэмүүжин гэдэг энэ залуугийн хүсэлтийн дагуу түүний эгч болох юм лээ. Шагдрын одон чимэг. Шагдрын одон чимэг гэдэг бүсгүйд айлчлан ирээд байна. Одоо бүгдээрээ эдний гэр бүлтэй танилцацгаая. Үгүй би яах юм бэ? Юу хийж зүгээр зогс чи та нар зүгээр зүгээр эгч чи сюрприз юм байна. Сандарсны хэрэггүй заяа. Байгаа байдал чинь зүгээр байгаараа байхдаа гоё байд. Чи утсаар ярьчихгүй. За бэлэн үү? Гүйжгээ. За 3 2 1 экшн. За тэгэхээр өөрийн чинь сонслоо Тэмүүжингээс тийм ээ. Тэгэхээр энэ олон жил одоо энэ дүү нарыгаа өсгөж тийм ээ аавын оронд аав, ээжийн оронд ээж болж байсан та бол их ач гавьяатай хүн байна. Тэгээ энэ дүү нарыгаа тэжээж өсгөхөд хэр хүнд хэцүү байсан бэ? Энэ тухайгаа манай үзэгчдэд хэлээч. Нэг хүнд хэцүү юм байхгүй. Юу хэцүү байх хэцүү биш. Би юу ярихаа мэдэхгүй байна. Тулгамдаа тийм. Тэгин тэгин аргагүй арга. Анх удаага телевизээр орж байгаа байх. Баярлалаа дүүдээ. Би ер нь урданд нь. Хүнээс цэцэг авч байгаагүй. Бид нар өгж байгаагүй. Мөө хөөрхий дөө. Тэгээд манай ээжийг өнгөрөхөд миний Тэмүүжин чинь 5 настай байсан. Хөөрхий дөө үзэгчтэй те 5 настай байсан биз те. Хөөрхий дөө. За. Тэгээд тэрнээс хойш энэ амьдрал чи одоо яг тэ жаргал зовлон хоёр ээжилж л байдаг хорвоо юм байна тий. Дүү нар маань их том болцгоочихсон юм байна. Тий, тэгээд сая дүүгээ хараад бодож суулаа. Манай аав чинь Шагдар гэж хүн байдаг шүү дээ. Одоо тий. Намайг нэг 15 орчим настай байх тийм үү? Манай ээжээс салсан юм байна. Тий. Өө хөөрхий дөө үзэгчтэй бас би энэ хүнийг бас одоо бас л бурхан болчихсон байх гэж бодсон. 15 6 тайд нь одоо салаад явчихсан юм байна тий. Манай аав байгаа. Тий, шагдар байгаа юм байна. Хүн байгаа тий. Байгаа. Зөв. Тэгээд яг тэ тэгтээ салаад та нарыг бас хаяад явчихсан ч гэсэн та нарын төрсөн эцэг шүү дээ тийм ээ. Тэр аавынхаа тухай бас юу яримаар ах байж байгаарай. Байж байгаарай. За стоп түр стоп. Та уйлах гэдэг юм за юу. Та одоохондоо уйлах хэрэггүй за юу. Угаасаа уйлах мөч ирнэ за. Ахаа. Үгүй манай ах уйлах гайгүй. Угаасаа өөрийнх нь байж байгаа царай нэг юм байхгүй. Үу яа. За ёстой уучлаарай. За гар ирчээ. Зүгээр өстэй. Зүгээр өстэй. За мотор дахиад явлаа. За тэгээд эцгийнхээ талаар ярихгүй юу тийм ээ. Би аавыгаа нэг муу хүн байсан гэж боддоггүй юм аа. Би аавынхаа талаар ярьчих тий. Тэгээд манай аавыг бол Шагдар гэдэг байсан. Тэгээд бид нар хаяад явсан. Тэгээд манай гудамныхан бол биднийг гарын тавга руу явж гин гэдэг байсан. Тий. Би их бага байсан. Нэг ийм болсон юм аа. Урд нь чамайг харахаар сэтгэлд минь нар хийж баяр хөөр болдог байсан бол одоо чамайг харахаар хүрдэг болж. Шагдар. Чи намайг боддоггүй юм уу гэхэд энэ хэдэн хүүхдээ бодож болсонгүй юу? Би шийдсэн. Надад ингэж амьдрах хүсэл алга. Шийдсэн. Тэгэхдээ манай аав сүүлд ойлгосон л доо. Манай эгчийн хуриман дээр очоод хурмын ордны гадаа машиныхаа толинд тэ өөртөө яриа Шагдар чи ёстой новшин залуу юм даа гэж. Биш байж байгаа. Энэ танай гэр бүлийн амьдралаас сэдэвлээд гарын 5 3 гэдэг кино хийсэн юм биш үү аа? Үгүй. Энэ л баазарч яахгүй юу? Бид нар чи бүгдээр Шагдар хүүхдтэй. Тэгээ нөө манай гудамжны хүүхдүүд чинь таалахаар хүү Шагдрын хүүхдүүд явж байна. Хөө Шагдрын хүүхдүүд явж байна. Тэгэхээр энэ тэгдэг. Тий, бид нар Шагдрын хүүхдүүд. Манай аав ингэж явсан гэл энэ үзүүлсээр байгаа. Сүүлдээ бүр үнэн чи юм шиг. Яг л тийм юм болсон юм шиг санагдав. Одоо сая яг буруугаар ойлгох. Яг тэр кинотой давхцаж яг бидний амьдрал яг таарсан байхгүй. Тэгээ ер нь бол бид нар ихээс зургуулаа. оо тийм гарын 5 3 биш юм байна шүү дээ. Нэг илүү хурав байгаа. За. Дүүгээ яах гэдэг чи. За яа тийм тоглож байна. Бас хөгжилтэй юм аа. Энэ ер нь бага юм аа зэн. За ер нь бол гоё болж байна. Нэвтрүүлэг гоё болж байна тийм. За энэ миний дүү энэний дараачих. Оо за. За тэгвэл юу яа? Чамаас яриа авъя юм уу? Чи энийг тий. Сэтгэлдээ сонсъё. Ах нааш сууч. Иш сууч. Юу яа? Би наагуур тойроод би хажууд нь сууж байгаа. Ингэж байгаа заяа. За эгчтэй одоо юу гэж хэлмээр байна те? Одоо телевизээр гарч байгаа. Чиний хувьд бол алтан боломж биз дээ. Урд гарч байгаагүй биз дээ. Би гаргах чинь штэ. За мөжг аваар. За эгчтэй юу хандаж юу гэж хэлмээр байна? Камер руу гарч байгаа зоригтой хэл. За энэ завшааныг ашиглаад эгчтэй хязгааргүй их хайртай гэдэг үгийг хүн болгон хэлдэг юм аа. Өөр үг олоод хэлээ. За юу. За тэгвэл эгч маань бол дүү нар бид нартай хэзээ ч олдошгүй Нандин эрдэнэ гэж хэлэх гэж байна яг тий. Наадахаа битгий хэлээ. Өөр гоё үг олоод хэл за юу. Өөр үг олоод хэл дээ. За эгчээ Ордоор нь ороод байх энэ нэг юм чи. Энэ хүн ярьж штэ за юу. Чи зүгээр наа дараа нь чамайг гаргана за. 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 Эгчээ та би тандаа юугаа ч хайрлахгүй өгөхөд бэлэн шүү гэж хэлмээр байна. Энэ гайхалтай. За яг энэ үед одоо чи уйлах хэрэгтэй байна за юу. Эгчээгээ бодож байгаад уйл. Хүмүүс чамайг хараад үзээд нэвтрүүлэг хийж үзээд уйлдаг байхгүй юу? Дагаад уйлна хүмүүс. За уйлах юм биш. Уйл. Уйл уйл миний. Уйл. Болохгүй гэнэ. Наад чи хэцүү юм байна. Аргагүй аргагүй. Чи тулгамддаг юм байна. Эгчийгээ бодолтоо чи өөрөө. Уйлж байгаа. Тэ? Эгч маань хөөрхий миний. Тэр өрөвдөлтөд үзсэн өрөвдөлтөд киноныхаа тухай бодчих юм. За тэгээд уйл заяа. Тэгээ уйл. Уг нь чиний уйлж байгааг чинь хүмүүс хараад дагаад уйлдаг байхгүй юу та. Тийм ойлгосон ойлгосон. Юм бодно миний хүү дотор аймаар юм бод. Эсвэл өрөвдөлтөй юм бод. Энийг төрдөг. Нэг хоолой үзээстэй чи. Яста болохгүй байх. Яста заяа чи хоолой хоолой очоод хоолой. Наад чинь юу? Наад чи уйлахгүй. Яг. Наад чи манай цусны төрөл биш. Юу вэ? Энэ манай хүргэн байхгүй юу? Оо чи дээр хүргэний ногоо мó. Тэгвэл яа юу гэж уйлж байна? Яв яв чи Чи хоолой. хоолой хийгээд чи. Тэгтээ хөөе. Хүн сэтгэл байвал уйлдал байхгүй Батмараа. Битгий да битгий хөөрхий сайн хүү байгаа юм. За ах уйлчихаа хөөе. Банш бата гэдэг шүү. Хөөе. Та уйлчихаа. Та зүгээр зүгээр байгаагаараа л байлчих зөө. Байгаагаараа байж байгаа наад царайн дээр нулимс гаргахад яг болно. За би ард нь шүлэг уншия. За ах ахыг бичээрэй. Гоё гоё. Үзээд өнгөрөх амьдралыг мөнхийн юм шиг ойлгож, үдлээд буцах хорвоог үүрдэн юм шиг сэтгэж. За Үгүй ямар зовлонтой юм бэ. Ямар аймаар болсон юм чи. Болио. Заавал уйлах ёстой юм. Уг нь уйлах зүгээр л болио болчих болчих болчих. Нулимсаа дуудсан чи хэрдэггүй шүү дээ. Яг тулчхаар За болио болио. Ер нь бол гоё болж байна. 15-аас 20 минутын нэвтрүүлэг бараг болчин заа юу. Өө за. Одоо ердөөсөө юу яач хэдүүлээ финалаа хийгээд баяртай үзэгчдээ гэд тэ. Тэгээд алга ташин заа юу. За. Тэр Одоо юу? гоё тий панорамдаа даваарай. За би ийш гарч. Би энд явах. За. За. За одоо энэ лөө харж байгаад төгсгөлөө хийчих заа юу. Бүгдээрээ ийшээ камер руу харж байгаад баяртай гэж хэлнэ шүү. За намайг мотор гэж хэлээгүй ч тэ. За явлаа. Баяртай. Баяртай! За болсон. За яста гоё боллоо. Та нар нэр гоё гэр бүл шүү аа. За энэ чихэрнээс чи авлаа шүү. Аа. За юу яач? Манай мөөч энийг хүүхдээ авчид өгч. За. За тэгээ тооцоогоо хийгээд тэгэл дуусгая да. Гэс. Одоо чи ардаа ажилтай ажил төрөлөө гэж энэ чи эвлүүлэх барих зүйлээ боо яаж. Төлбөртэй нэвтрүүлэг юм. Биш төлбөргүй юм гэж хаана харсан юм. Зах зээлд бүх юм төлбөртэй болсон миний доо. Чи нааш Яасан бэ? нааш. Үгүй яа төлбөртэй бол төлбөрийг өгөлгүй яа тийм бэ? Эгчийнхээ зүгийг. Яах вэ? Яах вэ? Яах вэ? Зөндөө гоё юм. Үгүй яа Тэмүүжээ чи бидний юу Энэ одоо бүгд юм өгөхгүй гэдэг шүү дээ. шүү дээ. Өгнө өгнө. Өгнө өгөхгүй яа тийм Тэмүүжээ. 80 мянган төгрөг байдаг байхгүй юу чи? Өгч өгч. Өө эгч. А цэцгийг чи бас 35 мянгаар авсан яг 30 мянган төгрөг бодоод өгчихгүй. 110 мянга өгчих. Зүгээрээ за. Юу гэсэн үг юм бэ? Надад цэцэг та нар өөрсдөө нэвтрүүлэг оруулах. Энэ нэвтрүүлгийг чи хийж бид нар мөнгө олдоно шүү дээ. Ер нь бол төлбөртэй нэвтрүүлэг хэлэхгүй бас тэгвэл би орохгүй л байх байсан шүү дээ чинь. За. За яах вэ битгий эрүүл хэлдэг. Битгий эрүүл хэлдэг чи. Тийм шүү дээ. Гоё нэвтрүүлэг хийж байгаа чинь тийм биз дээ. Өгч гин өгч гин өгч. За. Юу яа? Чи ямар сонин юм мөнгө төгрөгийг асуух гэж яадаг. За яах вэ таны хөөе. За баярлалаа шүү. За зүгээр. Хөөе. Хэзээ гарах юм. Гүрт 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 гүрт. Хэзээ гарах юм бэ? Гарна гарна. Танах кабельтэй юу? Кабельтэй. Кабельтэй бол ах юу яач заяа. Цагаан сарын үеэр л гарах байх. За цагаан сараар та кабелаа ингээд солиод үзээд заяа. Бид тэр одоо монтажлах студи болчих юм бол тэгээд аль нэг телевизээр гаргах чинь за. За юу. За. Гарах юм уу? Гарна гарна. Та бүр гоё гарна заяа. Ямар та гоё ах байсан шүү. Ямар сувгаар гарах юм бэ? Аль нэг сувгаар нь гарна. Сувгаа солиод үзээд за. Хөөе. Анхнаасаа төлбөр мөнгөтэй нэвтрүүлэг гэж хэлж бар юм байна шүү. За баярлалаа. Баярлалаа. За баяртай баяртай баяртай. Сайн байна уу? Өө! Ах ирлээ. Юу болсон? Сая бид нар зурагтаар гараа. Эгчийн тухай нэвтрүүлэг хийсэн. Чи юун зурагт мурагт болоо яач яах юм. Эгч том өрөөнд. Сайн ахаа. Сайн байна. Сэлэнгэ. Өө бөө юм болоо сууж штэ. Чи ёог юм уу? Хаашаа. Юу хаашаа гэж эмнэлэг. Хүүе. Санаахан тодорхой. Тийш тий. За одоо явлаа өгнө. Одоо явлаа. Одоо явлаа. Шүү яваад. Чи энэ хэдэд юм яриад хэрэггүй шүү. Юу гэж би гэр орныхын эднэрт ярих үү мэдээч шүү дээ. Ярьж болохгүй шүү. Биш. Хааж юм бэ эгч? Аха, цай уух уу, жуус уух уу? Жуус ууя. Йоо, ёстой гоё юм нэвтрүүлэгтэй боллоо. За, ажил тэр сайн уу? Сайн. Яах юм хөт юм уу? Хөөе бүгдээрээ ороод ирээ. Хой манайхаа ах дуудаад энэ нааш ир. Ямар муухай юм. Юу хийх юм бэ? За ахаа. Ёстой зөв ч юм уу буруу ч юм уу мэдэхгүй бид хэдний нэвтрүүлэгт орсон шүү дээ. За юу? Энэ их мэдчих шүү. Энийг усанд хий. За яах жоохон. Чи хий. За хий. Яасан бэ? Баларсан юм болоод байна. Юу? Охин чинь хоёр зүрх хоёулаа ажиллахааргүй болчиход. Юу? Аа? Миний эгч хоёр зүрхтэй юм уу? Би одоо ямар азгүй. Юу яриад байгаа юм? Юу хоёр зүрх яриад байгаа юм бэ та? Тэ? Биш би бүр өмрөөд шүү дээ. Хоёр бөөр нь хоёулаа ажиллахааргүй болчиход байна. Хоёр бөөр нөө. Бөөр. Яана. Миний эгч. Одоо яана. Одоо яах юм бэ? Ёстой нэр. Үгүй. Чи одоо тэгээд ингэх энэ яваад хөө мөнгө төгрөгөө цуглуулаад тэр эмчилгээ юу гэдэг хийх юм. Мөнгө төгрөгөөр яадаг юм байр байр зар. Мөнгө төгрөг явах юм, мөнгө төгрөг сонь биш байна. Хамгийн гол нь бөөрний донор хэрэгтэй байна, ойлгож байна уу? Нэг бөөрөө өгчих хүн хэрэгтэй байна шүү дээ. Тэр одоо хай зар мар өгөөд хай л та. Тийм л та. Хөш. Хүн амьтан хайцаагаа алдчихаа. Та өгчөөч. Миний эгчийн хамаг л залуу насыг хамт үргэлжсэн ганц бөөр өгч болохгүй юу? Чи одоо юу яриад байгаа юм бэ? Би өгч болно, хангалттай өгч болно. Тэгэхдээ хамгийн гол надаас авч болохгүй гэж юм. Цусан төрлийн ах дүү нараас нь авах ёстой гэж юм. Ойлгож байна уу? Тэгэхээр та хэдээс аль нэг нь эгчийнхээ бөөрний донор болно доо. Өөр арга байхгүй. А? За тэгэхээр Аглуу. Чи эгчийнхээ дараа чи эднээс хамгийн том ах нь. Тийм. Тэгээ яах вэ? Одоо үгүй. Би эгч болж байна. Би эгчтэй бүр харамлахгүй. Би өгнө. Тэгэхдээ нэг юм. Та нар мэднэ шүү дээ. Би Инкүлэгээс асуух хэрэгтэй. Инкүлэгээс асуухгүй уурлаад идэх байхгүй. Дээр одоо нэг шүд унахаар нь би өөхөнд боожоход нохой шидээд өгсөн. Бүүн юм хэлэхгүй хүнд өглөө гэж ингэдэг байхгүй. Тэгэхээр нэгдүгээр Инкүлэгээс асууя. Хоёрдугаарт Туяатай чи ярья. Тэгээ би одоо Туяатай ярьчихаад ордог. За. За одоо бодцоо. Яг уу. Төрсөнгүүт нь өг өгцөө. Би өгье. Надаас өөр хэн өгөх юм? Би л өгье. <laughs> Ёстой. Энэ эр нөхөр чинь гээд хажууд чинь хүн зогсож явах ёор хүн гэж авч хэлэлцэхгүй маа чи. <laughs> Наранцалгаа. Нэг бөөртэй хүн хэдэн баян шингэх вэ? Мэдэх үү? Мэдэхгүй чи. А? Нэг бөөртэй хүний ажлын бүтээмж ямар байх вэ чи мэдэхгүй шүү дээ чи. Мэдэхгүй шүү дээ. Энэ Наранцалга их буруу юм ихээр нь чи бол дугуй л байж мэд үү. Тийм үстэй сэлэнгэ. Тэмүүчээ миний чи дуграад өгөл төө чи ах нь зөв ярьж гэнэ үү буруу ярьж гэнэ үү онохаа. Байдал бол ийм л байна. Үгүй нэр оноохаа энэ Батаах Наранцалга хоёр чинь ингээл амьдрал дөнгөж хөлөө олж эхэлж байхад бас ингэж яриа болохгүй юм байна. Зөв миний дүү зөв ярьж байгаа. Ерөөсөө Тэмүүчин чи эгчид бөөрөө өгөлтөө. Байж. Чи спортын хүн биз дээ. Байж болно. Шатрын спорт энд ямар байгаа юм? Үгүй хамаатай л байх юм бэ. Спорт бол спорт шүү дээ. Спортоор хичээлдэг хүний чи биеийг эрүүлээд байхгүй да. Чи эгчид бөөрөө өгөө. Ахаа. Би бол хичээсэн юм харуулахгүй тий. Өгч болж л та харин зүгээр яг би хэзээ нэг өдөр бас яг энэ тухай хэлнэ гэж мэдчихсэн юм аа. Би угаасаа хэлээч гэж бодож байсан яхаа. Ээж бид хоёрын нууцлалтаа би чинь энэ хэдээс өөр эцэгтэй шүү дээ. Хм? Юу? Тийм харин. Юу яриад байна чи? Оо, тийм байхаа энэ одоо ганцаараа буржгар байдгийн. Зүгээр гайхаад байдаг байхгүй юу? Хоош. Чи одоо юу муухай чанга юм бэ? Үгүй одоо тэгээд ахаа болдог бол хамаа алгаа би одоо өгье. Одоо тий. Цус мус нь тааруул бараг таарахгүй байх. За. Бүх юм ойлгомжтой. Ямар ч гэсэн чи болохгүй л юм байна. Одоо тэг яах вэ? Хүүхдүүд ээ.. Аваагүй байна. Аваагүй байна. Юу нэр аваагүй юу би сая сонслоо. Хэцүү юм болсон байна те нэр үнэхээр хэцүү. А тэгэхдээ энэ хүн чинь хөөрхий би муутай амьтан байхгүй юу? Тэр харалтай чаас. Унлаа штэ юу юуг унчих гал. Чи нас 20 морь энэ хүн амьтан үзүүлээч чи. Наа мэдэж байгаа миний дүү нар мэдэж байгаа тий. Ах нь олгоогоо авахуулж ирсэн тий. Нөгөө тэнийг бид нар чи аваач цаадлах нь бөөртөн цуг аваа хийсэн байхгүй юу? Одоо над нэг бөөр хамаагүй. Нэг бөөр өгөлгүй. За үлдсэн нэг бөөрийн тухайд бол би одоо юугаа нуух вэ та нараас бол тий. Энэ хүн чинь шөндөө 5-аас 6 удаа 0 ордог. Тэгээ энэ бөөрийг эгчид өглөө ч гэсэн эгч цаашдаа яг яаж явах би хэлж мэдэхгүй байна. Нэр та нар намайг ойлгоорой. Уныхаа ойлгоорой. Та нар одоо заяа дуугай би ярьж чинь заяа чи жоо чимээгүй чи заяа. Хоёр. Эгч ээ. Өө, бүгдээрээ л ирсэн юм уу? Эгч яатсан юм бэ? Эгчийн мөнгөний хариуцлага өгөхгүй тэр л. Ууцсан биш дээ. Үе. Манай чинь нэр нэг донор байгаа юм биш үү хөөе. Юу яриад байгаа юм? Юу яриад байгаа юм гэж. Ягаав ноднин Должимаа эгчийг хөдөө нохоо татуулахад хэн гуйныхаа махнаас өгсөн? Төлөө! Танай охиныг цайнд түлэгдэхэд хэн арьснаасаа өгсөн? Тэгээ яагаа вэ? Үе! Манай чинь 100% донор байгаа биш үү? Э? Юу болоод байгаа юм бэ? За чинь эгчид нэг бөөр хэрэг болчиход байна. Тэгээ надаас авах юм бол авцгаа л да. Миний шүү. Ай чи хойш явж. Омоо. За ястаа бөөрийн донор олдлоо шүү. Тэр яах вэ? Тэр яах вэ? Чи чи өстө будлаа тавьдаг хүн байх дээ. Бөө будлаа энэ онон. Чи сая бүр цаанд яваа. Хойш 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 хойш. Тэгсэн чи харин энэ он чи нөгөө намайг хоёр бөөргүй болчихсон юм байна гэж орилоод ирсэн чи. Чи би чи шаг тэрийн одон чимэг. Тий. Чи цэрэнгийн одон чимэг гэдэг хүний юмыг хараад зүгээр тэрийг нэг бужигнаан болгоцсон байх юм. Өөр хүн байсан юм уу? Тийм байж тээ. Би эгчдээ бөөрөө. Ой. Яг тэр үед нөгөө тулгамдаад юм ерөөсөө тэр айж байгаа ч мэдэхгүй яаж байгаа ч мэдэхгүй яг ингээд зүгээр ингээд сонссон чинь зүгээр учиргүй тэнд чи ойлмарсан. Тэгэж тэгэж. Би чи одон чи бүгдийг хараа нааш гүйцсэн байхгүй чи. Ямар олон юм бэ? Оо балаа юм. Би энэ жилийн цагаан сарын ууцж Батай дээр байшин. Би энэгээр боов авч ирнэ. Одоо зүгээр үсттэй. Зүгээрээ. Йоо. Ямар балаа юм бэ чи дээрээс би нэрээ. За одоо бүгдээрээ сайхан хоол идье. Би нэг хайж байгаа тэр сайхан гарынхаа баястай гэж. Яа яа яа. Чи бид нар чи яаж мөр гарах ёстой лээ? Тэр над календар. Өө. Хөө, Хуанли. За эгч нар ухаантай шүү нэ. Зурхай чинь нээрээ хүний хувьд зурдал хийж байгаа шүү дээ. Ари. Харъя. Үе, би чинь байшин дээр чи чинь барайны шийдэн дээр суусан юм шүү. 81 оны 90 дахиад үз. За уг нь мөрөө гаргачихлаа. За гоё. Гэрийн эзэн хүн чил мөрөө гаргачихвал тэр айл чинь тэр жилдээ болдог гэж үздэг үү? Өө хэлээд явах. Байна. А? Яасан гэнэ? Чи чангахан яриад та. Эгчүү. Аа би байна. Тэ. Инкүнэ байна байна байна. Инкүнэ бид хоёр мөрөө гаргаал явж гин. Тэ бид хоёр чинь төмөр дээр суусан хуйлаа. Тэ төмөр дээр л байна л да одоогор. Тэ одоо энэ төмөр дээрээ суугаад байх уу? Буучих уу? А тэгээд нэг юм асууя. Буувал одоо хулгаад буух уу, шатаараа буух уу? За. Сар чинь сайхан шинэлээрэй.